赞哦。자, 오늘도 다 보건데, 암질띵 암질띵 대른 그대 남나스 히스케스케스는 저 히스케스는 무슨 산업이야? 이게 또 히스는 저 사람이 듣고 할지라서 지겹지 않을지? 되게 자, 흐뭇 저지르 저한 후레이 бичлэг маань одоо яг одоо шууд ичиж байгаа болохоор жоохон чанар муу болчихж магадгүй шүү. Өнөөдөр би амжилтын тайрна гэдэг номыг унших гэж байна. Ука Төмөрийн бичсэн. Зя сүлжээ жоохон муу гадах шүү байна. Я одоо сүлжээ гайх байх шиг юм. За ингээд олын нэршилгүй шууд уншаад эхэлье. Өнөөдөр би энэ амжилтын тайрн гэдэг номноос өөрийгөө өөрчлөх хүч гэдэг хэсгийг уншиж өгье. Энд дээр ингэж хэлсэн байна л да. Хүн нөхцөл байдал аж амьдралаа сайжруулахыг хүсдэг мөртөө өөрийгөө сайжруулахыг хүсдэггүй. Тийм ч учраас хязгаарлагдмал хэвээрээ үлддэг. Джеймс Олен, английн зохиолч хүн хэлсэн байна. Энэ үгээр ном маань хэлж байна. Хүн хизээ өөрчлөгддөг вэ? Амьдралаа 100% харуулцаж эхлээд миний амьдрал ийм биш, харин ийм байх ёстой гэж чин сэтгэлээсээ хүссэн өчөөс эхлэн амьдрал өөрчлөгдөж эхэлдэг гэжээ. Хэрвээ өөрийгөө өөрчлөх хүсэл байгаа бол өөрийгөө өөрчлөх хүч бий. Харамсалтай нь олон хүн өөрийгөө өөрчилж, аж амьдралаа хариуцаад явхаас айдаг. Өөрийгөө өөрчлөхөөс бусдыг өөрчлөх нь илүү амархан юм шиг санагддаг учраас өөрийгөө анхаарахаас илүүтэйгээр бусад хүн, бусад юмн дээр анхаарлаа төвлөрүүлдэг байна. Үүний уршиг нь хүн өөрт байгаа өөрчлөх шаардлагатай юм, ааш авир, муу зуршлаа үл анзаардаг явдал юм. Тийм ч учраас өөрчлөх гэхээр л хамгийн түрүүнд ажил төрлөө өөрчлөх, өөр хот, өөр улсад очиж суурших, ядчрал гэрийнхээ тавилгыг наас цааш нь зөөх, гадаад төрхөө өөрчлөх, бүр эсвэл найз охин нөхрөө өөрчлөх гэх мэт юмд анхаарлаа хандуулдаг байна. Жишээ нь, шинэ ажилд орвол мэдээж шинэ дарга, шинэ хамт олон, шинэ найзтай болно. Гэхдээ тэгээд за одоо л хамаг амьдралаа өөрчлөн дөө гэж боддог боловч өмнө нь гарч ирж байсан асуудал урьдын адил гарч ирдэг. Зя энэ хооронд би энэ явж исэн дуугаа жоохон солиотох явуулчлаарэ. Тасалдаад байгаа юм байна. Зя уучлаарэ би энэ дээр өөртөө тавь гэл реклам яваад байгаа юм шиг. Зя, одоо ингэ өөрчлүүлээд байгаа юм шиг. Энд дээр ингэсэн байна л даас. Миний цалинг нэмэхгүй байна. Ерөөсөө чөлөөхгүй юм. Ажил арай л дэндүү их байна. Тэр таалагдахгүй байна, энэ ч болохгүй байна гэж хүмүүсийг ярьдаг. Өөр хот руу нүүлээ гэж бодоход мэдээж өөр байранд орно. Шин танилцуутай болно, хөшүүдтэй ч гэсэн шин харилцаатай бий болно. Гэвч нөгөө л гомдолдог цаг агаар хിവэрэ, бухимдал төрүүлдэг замын төвчрэл хിവэрэ, санаанд хизээч хүрдэггүй амьдралын хэв маяг бас яг хിവэрэ л байж идэг. Тиймээс хаанч очисон байдгаараа л байх нь гарцаагүй. Өөрийгөө л өөрчлөхгүй юм бол өөр юу ч өөрчлөгдөхгүй. Хүн дотоод ертөнцөө өөрчлөх хэрэгтэй.
оюун ухаан, оюун бодлоо өөрчлөх хэрэгтэй. Ингэж чадвал хүн амьдралаа бүхэлд нь өөрчилж чаднаа. Ихэнх тохиолдолд хүн дургүй юмнаасаа нүур бууруулад түүнээс л зайлсхийж чадвал дуртай юмтайгаа учирнаа гэж эндүрдэг. Үнэн дээр хүн өөрийнхөө дотоод ертөнц, оюун ухаан дахь бодлоо өөрчилж чадаагүй бол юунаас ч зөгцсөн ялгаагүй эргээд л зөгтөж байгаа тэр юмтайгаа л нүур тулах болно. Өөрөөр тайлбарлавал хэдий сөрөг муу хүнээс зөгтөж байгаа ч дотоод сөрөг бодол тээсээр яваа бол өөрийн эрхгүй өөр нэг хэсэг бүлэг сөрөг муу хүнтэй учирнаа гэсэн үг юм. Юуны төрөнд хувь хүн өөрийгөө эерэг болгож өөрчилснөөр өөр эерэг хүмүүстэй учир чадна. Тиймээс энэ тэргүнд гаргах өөрчлөлт бол өөрийгөө дотоосоо өөрчилж эхлэх юм аа. Амжилтын тарн гэдэг ном би жоохон хэсгийг савншлаа. Тэгээд энд дор бичсэн байна. Санаж явах. Таны хийж буй өөрчлөлтийг бусад хүн анзаарахгүй байвал гайхсны хэрэггүй. Та гаднаасаа бус дотроосоо өөрчлөгдөж байгаа юм шүү гэж бичсэн байна. Зя тэгээд олон юм уншаа цаг үрээд яхав жоохон л юм яг уншчихжээ. Шүрээ. Зя. Зя баяртай.